За улсын их хурлын гишүүн Лүндэ Жанц нарын нэр бүхий 62 гишүүнээс 2019 оны 6 дугаар сарын 6-ны өдөр улсын их хурл өргөн мэдүүлсэн Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн 2-р хэлэлцүүлгийг Монгол улсын их хурл 2019 оны 8 дугаар сарын 28-29-ын 9-р сарын 4-5 7-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар явуулж хэлэлцүүлгийг амжилттай хийж дуусгасан. Монгол улсын үндсэн хуульд нэмэлт оруулах журмын тухай хуулийн 17-1-т улсын их хурл төслийн 2-р хэлэлцүүлгийг хийж дуусаад тухайн нэмэлт өөрчлөлтийг ард нийтийн санал асуулгаар батлах уу, 3-р хэлэлцүүлгээр батлах уу гэдгээ нийт гишүүний 3-2-оос доошгүй саналаар шийдэхээр заасан. Үүний дагуу төслийг ард нийтийн санал асуулгаар явуулах нь зөвтэй гэж улсын их хурлын нийт гишүүний 3-2-оос доошгүй хувь нь тогтсон болно. Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн дагуу ард нийтийн санал асуулгад оруулах төслийн 1-2-р хэлэлцүүлгийг явуулж ард нийтийн санал асуулга явуулах Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг батлах тухай 73 дугаар тогтоол батлсан. 2019 оны 9-р сарын 20-ны өдрийн Монгол улсын ерөнхийлөгчөөс улсын их хурлын 73 дугаар тогтоол бүхэлд нь хориг тавьсан. Улсын их хурл ерөнхийлөгчийн хоригийг 2019 оны 10 дугаар сарын 4-ний өдрийн хуралдаанаар хэлэлцсэн хүлээн авах нь зөвтэй гэж үзэж, ард нийтийн санал асуулга явуулах Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг батлах тухай Монгол улсын их хурлын 2019 оны 9 сарын 11-ний өдрийн 73 дугаар тогтоолыг хүчингү болсонд тооцсон болно. 73 дугаар тогтоол хүчингү болсноор журмын тухай хуулийн 14-р зүйлийн дагуу явуулсан 2-р хэлэлцүүлгээр дэмжигдсэн 19 зүйл 35 заалт бүхий төслийг 3-р хэлэлцүүлэгт оруулах хууль зүйн үр дагавар үүссэн. Ингэснээр улсын их хурл төслийг 3-р хэлэлцүүлэлт шилжүүлэн 3-р хэлэлцүүлэлт бэлтэх өөрх хугацааг тогтоосон улсын их хурлын тогтоолыг баталсан болно. Төслийг 3-р хэлэлцүүлэлт бэлтэх хүрээнд Монгол улсын их хурлын дарганы 199-р захирамжаар байгуулагдсан зөвшөөрслийн ажлын хэсэг нь 2019 оны 9-р сарын 30, 10-р сарын 7, 8, 9, 11-р сарын 5, 12-ны өдрүүдэд нийт 7 удаа хуралдаж тодорхой асуудлаар зөвшөөрлөлт хүрч санал нэгдсэн бөгөөд зарчмын шинжтэй 2 саналыг Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцүүлэх бэлтгэх үүрэг бүхий улсын их хурлын 2019 оны 68-р тогтоолоор байгуулагдсан ажлын хэсэг танилцуулж уг саналыг байнгын хорооны хуралдаанд оруулахыг ажлын хэсгийн хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтээ дэмжсэн болно. Ард нийтийн санал асуулгын 1-2-р хэлэлцүүлгээр санал хурааж улсын их хурлын нийт гишүүний 3-2-оос доошгүй саналаар дэмжигдсэн тодруулах хийсэн болон найруулга редакцийн шинжтэй нийт 11 саналаар дахин санал хураалт явуулах шаардлагатай байна. Төрийн байгуулалтын байнгын хороо болон улсын их хурлын тамгын газар Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль заасны дагуу 3-р хэлэлцүүлгийн бэлтгэл ажлыг хангах хүрээнд үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн 2-р хэлэлцүүлгийн дараах байдлаар товч болон зураг танилцуулга, анимашн зэргийг бэлтгэн тараасан бөгөөд 2019 оны 10-р сарын 26-ны өдөр төслийг энгийн хуулийн хамт нийт улсын хурлын гишүүдэд түүнчлэн 2-р хэлэлцүүлгийг дэмжигдсэн саналыг тусгасан төсөл болон санал дүгнэлтийн төслийг байнгын хорооны гишүүдэд урьдчилан тараасан болно. Байнгын хороо 3-р хэлэлцүүлэлт бэлтгэсэн талаарх танилцуулгыг та бүхэнд хийж дууслаа. Анхаарал тавьсанд баярлалаа.